Үзэгчдээ, энэ удаагийн маань Тарагтай бов нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өмнөх дугаарт нэг дугаар гараагүй байхгүй юу? Бүр сох дутаад тэгсэн чинь бүр хүмүүс бүр яагаад гарахгүй байгаа? Хаста гарсангүй гэл амар бүр уурлаад исэн. Тэгээ уучлаарай. Аа. За, тэгээ энэ удаагийн дугаарт маань би чи амтай унтахгүй гэж дуулаад идэг залуу маань надтай унтах гэдэг нэг оронд ирсэн байна. Энэ Эрэл гэдэг одоо нэртэй, тий. За, сайн байцгаана уу? За, сари гэдэг шиг малгай залгай бол алах нэ. Тий. Үнэ сюрпризтэй юм шүү дээ. Сая шар өстэй ороод ирсэн бохгүй юу? Тэгээ би чи шар өстэй болсон юм уу гэсэн. Үгүй, ногоо. Гэ өөдөөс тэ. Тэнгөтлээ нэг болгон малгай өмсч юмсан. Нэг хүсээ харуулчих. Тэгээ би ингээд яг ингээд амар хөгжилтэй байна гэж ингэж орж ирснээ ингээд камер харангуут сонирн болчихно. Харин тэгдэм аа. Хоёр нүртэй хүн юм аа би. Харин чи өстө хоёр нүртэй зүү юм аа. Оо, юу гэсэн ч үгүй те. За, малгайг нэг аваа харуулчих л та. Малгайг аваа харуулчих. Малгай. Манай үзэгчид ногоон байна уу, шар байна уу, түүнийг одоо комментээр хэлэх болноо. Ингээд түүний үс одоо ногоон уу, шар уу? Аа, ногоон уу, шар уу, та бүхэн таах юм бол Тарагтай бов нэвтрүүлгийн зүгээс бяцхан бэлгийг та бүхэндээ гардуулах болно. Комментээр энэ үс ногоон уу, шар уу? Намайг дэмжижээвэл ногоо. Аа, намайг Та дэмживэл бүхэн намайг шар. дэмжээрэй. Надад бол шар л харагдаад байгаа юм да, хаанаас нь чарсан. Би харин ногооноор л бодуулсан л доо. Уг нь ногоон гэж өнгөр бодуулсан юм уу? Ногоон гэж хэлсэн. Тэгсэн чинь тэгээ ингээд ийм шар болчихж байгаа юм уу? Ямар Ер нь дотор бол ногооноор л төсөөлж боддог. Аа, за за, харагдах байж одоо чи ер нь бол их өвөрмөц өнгөтэй. Сэтгэлээрээ тий. Ер нь сэтгэлээрээ. Тий, их өвөрмөц Харъя өнгөтэй гэвэл. өсвөн тий. Харъя гэвэл одоо тэгэл чиний царайг одоо ингээл ногооноор харна. Аа, ер нь хүний харах өнцөгтэй гайхалтай. Тэр гайхалтай. Одоо бол ер нь царай муутай өнгөж байхгүй. Тийм. Өвөрмөц төрхтэй өнгөж байгаад байгаа шүү дээ. Одоо муухан Царай өнгөтэй муутай хүн гэж өсгөж байхгүй, сайхан сэтгэлтэй хүн гэж л байгаа. Аа, тийм үү. Хин тэгж юм? Нөгөө алдарт Хин. Энерловский. Аа. Одоо манай Энерловский одоо тэгж хэлж байгаа харагдах юм да. Тэ. За, манай нэвтрүүлэгч орон дотроос хүрдгийн. Одоо Тийм. ерөөс ингээд орон дээр хөвж байгаа л орон даяар одоо ингээд орон дээр хөвж байгаа. Манай нэвтрүүлэгт орооч гэхэд чи асуухаар нь би юу гэлээ? Оронд нь юу гэх юм гэсэн. Аа, Тарагтай боо үгүй. Аа, ядраа. Аа, манай нэвтрүүлэг орон дотроос орон даяар Монголын бүх үзэгчдэд болон дэлхийн бүх өнцөг болон Дэлхийн бүх орн руу тий, манай Тарагтай бов нэвтрүүлэг маань хүрдэг байгаа. За, яагаад орон дотроос бид хоёр ингэж нэвтрүүлгээ хийдэг вэ гэхээр бид хоёр гэж одоо чиний оронд бас нэг өмнө чи 9 залуу байгаа шүү дээ. Чи 10 дахь шүү дээ энэ орон дээр хөвцсөн. Яагаад манайх ингээд орон дотор нэвтрүүлгээ хийж та бүхэнд хүргэдэг вэ гэхлээр хүмүүс орой унтахаас өмнө яг байглаараа одоо орондоо байдаг байх нэ. Тийм учраас ямар нэгэн баг зүйлгүй яг байглаараа одоо манай нэвтрүүлэгт байх нь бол одоо ёс журам дүрм гэх юм уу да. Тий. Тийм учраас одоо гоё орондоо яг яаж байдаг вэ? Аа. Унтахаас өмнө чи ер нь юу хийдэг вэ? Унтахаас өмнө тэгэл утаснаасаа зүгддэг шүү дээ. Утсандаа ингээл юу массаж хийгэлөө. Гулгай массаж хийгэлөө. Ингээл унтахаас өмнө ингээл гулгай массаж хийгээл тий. Гоё тий. Утсандаа ч гулгай массаж хийгээл сууж идэв шүү дээ. Тий. Утсандаа ч аа, за, өөр юу хийх вэ? Өөр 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 юу хийх вэ? Өөрөө Тий. өөр тэгээд манай Өөр хүнд гулгай массаж хийх. хүмүүс маань тэгээд ойлгож байгаа байлгүй тий. Аа, за за за, тэр энерлийн одоо сонсогч хүмүүс ойлгож байгаа хэлбэг тий, одоо Ишигтлагийн сонсогч хүмүүс л нэгсээ ойлгохгүй юм да, юу яриад байгаа юм ойлгохгүй ш магадгүй. Тэгээ тайлбар Ишигтлагийн сонсогчдод хандж хэлэхэд гэж би. Энерлийн сонсогчдод хандаж хэлэхэд аа, энэрэл би чиний нэрний утгыг бодлоо да. Энэ эр эл гэдэг ийм гурван одоо үсэг шүү дээ, тий. Энэрэл яг үү дээ, тэр э үсэг байгаа л та. Гэтэ э-г ингээ хасаад янгот энэ нэрэл гэдэг одоо э нэрэл Нэрэл сайхан. Энэ нэрэл одоо үнэрээ одоо тий. Тос. Тийм, баян онгорын нэг Тос даасан. тос даасан бор аа шүү дээ. Сайхан залуу юм а гэмээр л байх юм да тий. Чи ингээд орой унтахтаа Гулгах чинь ердөөсөө тос даасан залуу шүү дээ. хэн гулгах тий? Ядаргаад тий, хэн гулгах тий? Хамгийн хацтай энэ мацтай. Аа, за, одоо ингээд одоо тусгаалan зассан бэлдсэн одоо миний оронд одоо нэг азтай залуу бол одоо өнөөдөр орсон байна. Чи үнэхээр азтай залуу юм аа. Юу? Ой, тэр би чамтай унтахгүй гэдэг дог яагаад зохиосон юм? Үгүй, яг хөө зүгээр одоо амьдрал дээр батлагдсан болохоор зохиосон юм л да, нэг тийм маазран дээр. Юу батлагдсан юм? Яг хөө тэгэл Аа, октоо Маазран. би чамтай унтахгүй гэл. Нөө октоодыг чи хоёр хуваадаг. Ер нь тэгэл бараг тэгэл Үгүй октоодыг хоёр хуваадаг гинэ байж заяа. За. Аа, хурдан зөвшөөрдөг. Жохон удаан зөвшөөрдөг гэдэг. Хоёр хуваадаг гинэ. Аа за. Тийм, тэрний аль нь танаад уу? Огт зөвшөөрдгүү гэдэг гурван хуваач. Аа, би чамтай унтахгүй гэдэг дуу чи огт зөвшөөрдгүү хүний дуу юм биш үү? Улаан сард нэ лааны гэрэл гэдэг лөө. Тэгж ихэл цонхны цаана анивчин гэдэг лөө. Энэ юу гэсэн үг? Яах вэ тэгэл улаан сарна лааны гэрэл Улаанбаатар цонхны цаана анивчин ухаан санаа хаана явна бүгэн би чинь тогтоо. Мэнхэ. Аа, гэтэл одоо нэг л андаа. Аа, ядраа. Чи яаж ийм гоё сонь сонь юм зохиод юм бэ? Одоо дуу муун дээр гэтэл одоо нэг л андаа гэж үгээд тий. Яг хөө тэгээд заримдаа тэгээд гоё гоё өдөр тий, гоё өдөр. Аа. Гоё онгот нь орохоор тий өдөр тий. Гоё гоё юм тохиолдсны дараа ч юм уу тий. Аа. Тий. Чи ер нь заримдаа тэгээд юу ч гарахгүй шүү дээ. Юу ч гарахгүй юу? Чи ер нь хэр даруулдаг вэ? Даруулдаг вэ? Аа. Юунд? Гүйгүй. Хар даруул. Хар дарсан зүудэнд үү? Тий, нөө нэг ингээд даруулдаг штэ. Тий ингээд гिचээр ингээд дугарч чаддгүй нэг тийм үе өгдөг штэ. Тэг даруулчихсан уу? Үгүй. Ээ, яхаараа. Чи ядаргаанд ордгүй юм уу? Даруулж байгаагүй штэ. Тэгээд тэр чин яг хүмүүс тэгэл яриад идэв. Гэтэ яг тэр үеийг нэг тийм би давцсан юм шиг санагдаад байдаг штэ. Одоо өөрийгөө байгаа гэдгийг ингээд мэдрэхээр гэдэг нь одоо ингээд дотроос ингэж айдас чинь ингээд дотроос ингэдэг байхгүй. Тэгэнгүүт яг тэрийг унгаал гаргачих хэрэгтэй л дээ. Яг ийшээ ингээд ингэж ордог байхгүй. Яг тэр үед нь чи ер нь анх болчихсон охиныхаа хажууд унгаж үтсэн үү? Санаандгүй унгая гэж бодоогүй байж л гинт. Мэдгүй. Гэтэ ер нь унгаж үтсэн үү? Юу мэдхгүй ер нь гэж унгаж үтсэн юм уу үгүй юм уу? Ерөөсөө л үгүй юм уу тийм юм. Уртын унгаач шүү дээ. Би тэгж. Үгүй харин унгаж үтсэн юм уу үзег юм нэг амар гой таал. Охтуудын хажууд уу? Таалагдсан охины хажууд. Та хоёр ингэж хоёулахна аа бла бла чи яа хөөрхөн. Би бараг тэгж болцож үзээгүй шүү дээ. Үгүй тийм үү? Тэгвэл нэг охинтой зүгээр уулзч ийсэн үү? Болцоогүй маа гэхэд. Тийм тэгэл би хүмүүсийг тэгэл ир юм хүүсээр нь ялахгүй л тэгэл хажууд нь унгачдаг гэж юу? Харьцаж явдаг байгаа. Ир юм гэж голохгүй би хажууд нь унгадаг аа. Яах вэ? Тэг хэрэг хийсэн би шийгээл гаргаа биз те. Юун сүртэй юм тийм үстэй. Тэгээ жоохон өндөртэй болж байгаа юм уу юу? Гайгүй. Охтуудынхаа амар өндөртэй идэв шүү дээ. Оо за яхаараа. Та нар идэж уухаараа амар их идэж ууд юм ш. Та нарын илүү өндөртэй шүү дээ. Бид нар чи танахтай идэж ууд юм чи. Та нар чи амар тийм иршүүд шүү дээ охтууд. Аратан чигчтэй. Аратныхаа Симба. Гэх шиг. Аа. Тэ. Одоо тэр жишээ нь тэр ер нь тэгэл эмэгтэйчүүд амар шүү дээ. Ер нь эмэгтэйчүүд. Ер нь унгахтай ч гэсэн тэ. Үгүй ер нь л амар. Ер нь л амар. Амар. Юу юунд амар. Урт. Аа бас байна. Арх гэл тэ. Зүр чи юм уу өчигдөр хаана хоноод ирсэн мэ гэл мэ мэ гэл. Эмэгтэйчүүд амар. Амар уу. Чи хаашаа дандаа амар ууттай нүчирсэн юм уу? Эмэгтэйчүүдээс Над мар чиг юм гайгүй хүүхнүүд бэ шүү дээ өнөөдөр. Өө тэгээ сайхан хүүхнүүд байна. Байна. Тэгээд яс тоохгүй байна. Тэр чинь одоо юу гэх юм бэ? Сайхан муухай сайхныг гаргаад ивэл сайхан. За. Муухайг нь гаргуул муухай. Муухай. Тий. Хүш инэрлээ. Чи ер нь хэр олон охинд би чи амтай унтахгүй гэж хэлсэн бэ? Яас их тоосчлээ нэ. На булган балганаас ч нөө. Тийм. Энэ булган балганаас шүү. Тийм биш тий. Одоо вөө одоо улам их тоосчлээ болгочих юм аа. Би чи доосны арчлалтай шүү дээ. Доосны арчлалтай. Тэр загт. За би ер нь хүнд ер нь тэгж хэлж байгаагүй юм байна. Унтахгүй гэж хэлж байгаа юм. Тэр дуун дээр хэлсэн гэхээр одоо сонссон бүх эмэгтэйд нь л унтахгүй гэж хэлсэн юм биш бас. Аа, уяраад байгаарай. Зүгээр уярмал юу яадаг хар. Юу нэрээ тэгж хэлж байгаагүй юм уу? Эсвэл чамд бүх охтуудыг хэлсэн юм уу? Аа, яасан? Чи яах гэж. Аа. Имлэг бицэн. Би мэдэрдгийн. Ер нь тий мэдэрдгийн чамааг. Би явлаа гэж. Чи охиныхаа талаар ярил л та танаа охин ч гэсэн хөөрхөн юм лээ шүү дээ. Хөөрхөн дэлтэн чих мэхтэй тий. Би бас бодоод исэн чинь охиныхоо талаар бас охиныхоо зөвшөөрлгүй ярьж болохгүй юм лээ. Аа за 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 бас одоо тий. Аа за за. Зөвхөн болсон байлээ. Аа за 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 тийх ба. Гэхдээ охиныхоо нэг үгээр хэлээч. Миний охин би л үлээ. Чиний хүүхдийнхаа ганцхан хөгжилтэй явдлыг манай үзэгчид ярьчих л та. Манай охин тэгсэн чинь тэгээд энийг хөөх юм ярьчих л та. Хөөх ш. Нэг түүхийн яриа тэгээд. За тэг. Манай хүн өглөө ингэ сэрсэн байхгүй юу? За. Амар царайлаг байсан. Ингээ өглөө сэрсэн байхгүй юу? Тэгээ би ингээ харсан байхгүй юу? Амар царайлаг байсан. Тэгээ болоо. Аа. Үзэсгэлэн гоо. Нэг одоо туйл. Туйл. Төгс төгөлдөр хуурын чавцсан дон гэж. Йоо дон чи сая ямар гоё нарийнхан өнгө дон гэвэ. Чи нэг ганц. Оо. Мэнэсэ дээр юм. Яна. Би тэгэл дөөрээр ч угсаа багасаа л өөрөө сайн дураараа хичээлж явсан. Оо за. Дөөрийн урлагтаас өөрийн хийсэн бас юм байна. Оо гэж үгээд тоён гэж үгээд. Йоо би одоо ямар тэнэг тэнэг царайлч одоо нөгөө манайхын скриншот хийгээд бас нэг юм гаргачих үү. Манийхаа нөгөө зургийг харсан гэсэн зургийг өгцөн. Тэгэл хүн бүрл ойлгоно шүү дээ. Тэгэл хүн бүртэл тийм сонин сонин царай байдаг шүү дээ. Хүмүүс ингээл өөрсдийнхөө царайг толон дандаа хардаг. Тэгэл аль царай нь ямар вэ гэдгийг тэгэл мэднэ. Тэгэл би чиний тэр царайг харчвал тэгэл тэгэл хүний царай байдаг шүү дээ л гэж боддог тийм. Яасан ухаалаг нэ. Аа. Яасан ухаалаг амтан бэ? Амтан чи. Чи амтан байсан бол ямар амтан бэ? Амтан байсан болвол за. Хон. Яагаад? Хон чи үнэн мангар амтан шүү. Мэ гэжэл байж идэг. Хон чинь зодсон цогсон ч өөдөр мэ гэжэл байж идэг. Ямаа ойлгоо шүү дээ. Ямаа ч омгийн төрөөтэй. Мэ гэлстэй нөгөөдөлийг авч яваал те. Хонь бол хойноос мэ гэл тэгээд дагаал явж. Ямаа бол үнэн гоё шүү. Төвөргөөтэй. Үнэн гоё амтан шүү. Ай, үгүй юу? Ямаа болмооргүй юм. Яргуу идэж гоё шүү дээ ямаа чи. Хонь бол байхгүй. Тэгээ таарлцсныгаа нэг юм ичээл явчихдаг. Хонь хонь тэгэл одоо яадаг үлээ тэ. Хонь сайхан шүү дээ. Аа юу гэсэн чи. Яадаг үлээ тэ. Сайхан шүү дээ чи. Яадгийн хонь. Хонь яадгийн. Тэгэл монголчууд хонь хариулж л амьдэрдэг үстэй. Ямар ч хэл хариулдаг шүү. Чи ямаа болчих л доо. Ямар сүртэй юм. Тэг ямаа ч бараг А ямаа болчих л доо. Ямар сүртэй. Хүмүүс ч тэг ямааны мах зах гээд цайны газар мозр юм уу мэддгүй юм байл шүү дээ. Тийм дээ. Хоньны махан хоньны махан илүү үнэтэй байдаг шүү дээ. Энэ нас яас үн төрөх гээд байна. Энэ бизнес нэрээ. За. Аа гэж. Би нөгөө нэг одоо тоглолт болох гэж байгаа 2 сарын 14-нд гээ. Оо за. За. Үшээ NMN 2 уу? Eneral NMN 2 уу? Хамтарсан уу? Хоёр ч бүр зориг тэгшигдлээ олцсон юм шүү. Аа. Тэгэд одоо бас нэг сюрприз байгаа нь. За. Гантулга бас байгаа. Оо тий яхаар над руу харж тийшээ харж илээч. Тэг гантулга бас оролцож байгаа. За. Тийм. Сайхан сюрприз. Тэгээ 14-нд 2 сарын 14-нд госуудын баяраар гос чиг шиг хос гэж. Гос ах тий хос. Хосуудын баяраар. Хосуудын баяраар хос байсан хүмүүсийг ч бас урьж байна. Оо юу гэсэн. Юу гэсэн үг надад ч одоо. Гандан вьюд болохоор болсон байгаа. Тэгээд та бүхний хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. За ингээд 2 сарын 14-нд болох Энэрэл Энэмэн нарын хамтарсан ямар нэртэй тоглолт вэ? Гантулга гэдэг нэртэй тоглолт. Тийм. За ингээд 2 сарын 14-нд Гандан Вивд 2 сарын 10 2 сарын 14-нд Гандан Вивд Энэрэл Энэмэн нарын Энэрэл Энэмэн нэмхэн гант бодлого тэнцүү тоглолт. Тоглолт болох нэ. А энэ тоглолтод одоо их өвөрмөц тоглолт. Их өвөрмөц тоглолт болно. Тэгээд манай та бүхний хүрэлцэн ирээрэй. Тий, та бүхний хүрэлцэн ирж өргөнөөр одоо бас оролцохыг те энэ сайхан хурал жагсаалтаа одоо идэвхтэй сайхан оролцохыг уриалж байна. Ингээ удааны төлөө бүгдээрээ хамтдаа. Юу ширч чаа. Та бүхний хүрэлцэн ирэхийг урьж байна. Өглөөний мэнд. Удаагүй Монголын төлөө. За тэг дуулаа үзүүлчих тэгвэл. Уртын дуу. За. За. Манай энэ рүү үгэлхээс гадна дуулна. Уйлна, бүжиглэн, жүжиглэн ална те. За чи үгэлдгээсээ гадна тэгвэл батлаа дуулаад үзүүлчих манай үзэгчдэд. Тийм сайн бол. Гамма. Оо за. Оо. Гамма ингээ алганаас харж байгаа уншаад байгаа. За, алийг нэг дуулаа үзүүлчих дээ. Одоо цагаан сар болох чинь штэ. Цагаан сарын шинээрэг нэ штэ. За, нэг дуулаа үзүүлчих. Дурлсан дурлал чинь азгүй тиж бүтэлгүй итвэ. Дундуур сэтгэлээ дүүрэн итгэлээр тэтгээрээ. Юу ээж та? Энэхүү хорвоод чамайг л гэж хайрлаа. Харин сайхан тавилан гар бид учирлаа. Яа. Чи сая хоолойд хүрээгүй юу? Хөрн. Учирлаа. Үгүй шүү дээ. Учирлаа гэдэг. Воу воу. Юу Аз жаргаланд амьдрал имэн аз хиймэр болсон 18 нас минь чи билүү намайг бүорхиоч дахиад би чамтай учрахгүйгээс хойш юу ээж одоо хүний хоолой юу болох ч вэ заавал би ингээд дуурайгаад юм болчдөг. Чиний хоолой тэгтээ хөөрхийн те. Тэгтээ чи сая инэрлээрээ биш тэр дуучингийн сая дуурайж дууссан те. Чи тэгсэн те. Тийм. Яагаад байгаа яг түн шигт ормоор байгаа юм уу? За ингээ боловсрол телевизийнхээ та бүхэн одоо ингээ манай рэпер ингээ NRL юм ин одоо ингээ бас ингээ фокус хараанд авмаар байна одоо энэ хүн бол одоо саяны дууг их сайхан дуучнаас нь одоо дутгааргүй их сайхан дуурайж дууллаа. Тэгээ баярлалаа. Над чин хин. Юу? Чиний сая ярьсан хүн чинь А мэдхгүй нэг NRL гэдэг NRL гэдэг залуу байдаг шүү дээ. Инэрл ч юм чи ямар хүнийг дүүрээсэн сая? Би юу? Би бол яг тэр өөрийнхөөр бол дуулсан ш. Би чи хишиг далайг л дуурайлж сая бол. Ярьж байхдаа тэр Тий. Үгүй инэрлээ. Чамд ямар охтууд таалагддаг вэ? Одоо ингээл над шиг үү? Эсвэл одоо сараа шиг үү, навчаа шиг үү, цэцэн шиг үү? тийм нэг юм болонгууд ингээд А за тэрийг ч бас хэлж болохгүй юм. Тэгэл надад тэгэл таалагддаг. Гэхдээ зүгээр л хэлжээч дээ. Яах вэ? Хөгжилтэй юм уу? Эсвэл одоо даруух юм уу? Зүгээр л хэлчихэл дээ чи ямар их юм боддөг юм бэ? Ийм их юм бодоод байвал на нааш ногоо өсч одоо удахгүй На цагаан болгон малгай чинь хөгшөглөө. Чи болгон маш болгоч одоо Цагаарлаа гэж. Цагаарлаа. Бүр одоо яалаа. Аль. Ой, Ямар охтууд таалагддаг вэ гэж одоо тэгэл анх уулзж байгаа охиныхоо царайг нь л харна штэ. Тийм үстэй. гүү штэ тэгэл Тэр юуг нь тэр хүн юугаа тоолгосон бэ тэрийг л харна штэ. А? Тэр хүн юугаа тоолгосон бэ тэрийг л харна штэ. Аа, ер нь охтуудын ихэнх нь одоо юугаа товоолгодог вэ? А? Юу нь одоо овоож оцоож тодорч одоо гэрэлтэж харагддаг вэ? Чи яас яага миний өсрөө? Чамаас л хараад штэ. Аа, Юу нь юу тоо нь тодорч ийн найз нь? Чамд ч нэг тоогоод ах юм алгадаа. За, за баярлалаа. Тэр ч тэл тоогоор юм уу гэж. Аа, энэ магтаал уу одоо доромжлол уу? Чи шүдэ авирдгүү. Мэдгүй тэр чинь тэг унтчих хахад л болдог юм шүү. Аа, тэгэхээр чи санахгүй юу те? Баярцэн санаадсан шүү дээ. Амар юм бэл. Чи шүдэ авирдаг ус. Аа, би чи ингээл зүгээр унтахтаа бол зүгээр ингээ авирдаг. Аа, ууц үедээ ингээ авирдаг шүү дээ. Бүр ангилч хэлчихлээ. Тий. Айгу мундаг байгаа цаас зарим дуучид. Одоо чи яа даа юм? Мэдхгүй юу? Мэдгүй шүү дээ. Чи тэгвэл хүлээ Шүдэ гаргахгүй. авирдгүү гэж асуусан байгаа мó? Тий. Үгүй л үү дээ. Тий. За за. Харин чамаас өмнөх За дугаар я өөр ямар ямар асуулт байгаа? Үгүй, эн чинь нууц. Манай нэвтрүүлгийн нууц. Сонин сонин юм Чи хүлээ гаргад юм уу тэгвэл хэлчих хүлээ гаргад юм уу? хөлөө гаргаж унтдаггүй гэж үү? Тий. А тэр бол гэрийн температурын асуудал. Тийм, баг, тийм. тий. Би одоо бүр чамайг сүулдэ уншиж шин ингээ. Тийм. Ингээ бодоод ингээ юу гэж худлаа ярих вэ ингээ бодоод хар. За би явжээ. Тий. Чи ингээд амар бүх унтдаг штэ. Аа би их цуг унтдаг юм шиг те. Бодлаа бодлаа. Чи амар бүх унтдаг байх. Тэгээ чамайг өглөө хин сэрээдэг вэ? Сталан болдог бах та. Үгүй тэгэл би харин өстө бүх унтдаг тийм байх шүү. Яг дуу мó ядарчлаа байвал тэгэл юунд ч хамаагүй унтчихдаг. Чи ер нь ингээл тарагтаа бов гэж нэвтрүүлэг гэж хэлсэн чинь чамд Юу бодогдсон. юу бодгдсон бэ? Чи яснаа өсвөлдө уншдаг болоод байна үгүй юу? Юу гэнүү? Аа. Юу гэнүү энэ царай чинь гэж. За. Тэгэл угаасаа тэгэл юу бодогдох нь тэгэл тодорхой шүү дээ. Тархта боо итгүү. Өө тэг тэг. Яа, оо Ямар их юм болов? Аа, бүр юм уу тархта боо боо идэх гэж бас. Хоёлаа ямар гой зэрэг хэлж байсай. Тархта боо гэдэг тэр тий. Тархта боо идвэл гэж. Аа. Манай энерлийн инээд амар гоё сууртай ингэж хөнгөн дуурж бас гэл тий. Хөнгөнч нэршүүд тий. Аль эсвэл үгүй юу? Мэдгүй ямар ч гэсэн тэгтийн хүн хүмүүсийн би нэг амьдралтаа нэг 2 3 инээд сольсон байхаа. За. Манчин бол ерөөсөө л аа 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 штэ ерөөсөө. Нэг ингэж инээдэг болчихсон шүү дээ. Яг тийм эмэгтэй хүн шиг инээдэг болчихсон шүү дээ. Бүр шít тэр яг л би нөгөө тоглоод бүр босон явдал заяа. Миний амьдрал дээр би нөгөө энэ нэвтрүүлэг дээр тоглоол ингээл за. Яа, сая харин миний нөгөө та шүлсэсэн чи тухтай шүхтэй те. Найз нь угаасаа энэ нэвтрүүлэг анх эхлэхээс шүлсний асуудалтай. Ингээд матрикс шиг болчихсон. Угаасаа л энэ нэвтрүүлэг эхэлснээс хойш би жоох нэг юм шүлсний асуудалтай байсан л та. Цэцээ нөгөө би юмн дээр гар зөксөө цэцээ доор зөксчихгүй юу? Тэгсэн чинь би яг тий дээрэс нь ингэж харж ярьж байгаад шүлс үсэртийн байгаа зү бороо оруултын байгаа зү тэгсэн чинь нөгөөдөг чи өөрөө бүр ингэ шүлсэн бороо оруулаад ингээл тий сая харин амар том өсөрсөн тий гэтээ шүлсэн. Тэгсэн чинь чи сая чи сая ингэсэн даа чи. Аа за. Чи чинээ сая жиг бүр байглаараа инээч чи сая гарсан тий. Чи сая байглаараа инээсэн тий. Оо юу ярих чийсэн. Оо тий. Нөө ингээд би ингээд нэвтрүүлэг дээр чи ингээл чиний хажууд ингээл охин гэж мэгээ инээчүүл яана маана гэл тэнхдэг байсан байхгүй юу? Ээ бурхан минь би саяхан заяо нэг залуутай кино үзэж ягаад Брюсний босс гэх киног үзэж ягаад хажууд нь инээж ягаад дундуур гэж гэж хэлээд үгүй гээд заяо би ёо бурхан минь ээ би бүр өөрөө бантаад түлэгдээд тэг тэрнээс хойш би бүр инээдтэй юм гарсан ч гэсэн бүр гэсээр гал дуусгасан. Инээдтэй юм гарсан чинь ам нь ингээ хөдлөхгүй байсан чинь Би гэдэг. Тэгэд яасан тэгээ тэр залуу чинь Тэгээд энэ тэр дотор одоо намайг тэг юу гэж бодсон мэдэхгүй гаднаа хэлэхгүй шүү дээ тэр чинь тэгэл дугаа энийг үгүй юм тэр намайг гэхэд үү үгүй ууралсан бах бараг бараг ууралсан баха нэг болохоор жоохон харин эвгүй те намайг ядаа ягаад энийг үгүй юм бол мэдхгүй тийм сайхан боломжин дээр гэж дөрөөлө босхгүй гэж. Тэгээд өөш тэр гэ инээ хэрэг за за угаасаа чи яг ийм охин байсан би мэдлээ гэ дөрөөлө босоо гараа явах байсан те уг нь тэр залуу те чи бараг ингэж хэлэх гээд байгаа юм. Баргаа Аагүй шүү Тий, дээ. яах Тэр зээл инээ хэр чинь тэгээд инээ төрнө шүү дээ. Тийм. Яа ч тэ намайг юу гэж бодож бодсон. За хоёулаа сүйт. Сонсноо тэгээд хүүхдүүд нь бо. Гэр бүлээрээ гэж байна. гэр бүлээрээ бо. Гэсэн. Чи инээ ч гэсэн хаа. Гэсэн. Яа. Аяа. Миний найзтай бантаж мантахгүй гоё юм оо. За тоглолтоо одоо нэвтрүүлэг дууслаа. Тэрнээс өмнө сайхан яриад ав. Юу юу болох юм? Одоо амьд хөгжимтэй юм уу? Одоо Амьд хөгжимтэй. Амаа барих юм уу? Ам барих юм уу? Гүйл гэж. Ам барь. Ам барь. Амара. Яа би энэ дэрлээ эмэгтэйлэг баймаар байна. Тий. Ер нь бол их сайхан гоё эмэгтэй аа гэ тий. Тэгээ одоо чамтай хахаар үнэхээр чадахгүй бүр. Нэг л мэдгүй зүгээр шүүс мөсөн зүгээр ийш тийшээ зүгээр таван тийшээ Чи надад сайн болчихсон юм шүү. Йоо. Сайн болчиход юу ч ярьсан энийг даа юм шүү. Оо. Ямар уйшсан. Юу ч яриаг байхад энийг энийг юм уу? Аа. Оо. Ямар уйшсан залуу вэ те. Манай нэвтрүүлэгт одоо ингээд орсон залуучуудаас одоо ингээд хамгийн анх удаа ингээд боовоо одоо ингээд бүрэн дүүрэн идчихэж байгаа одоо хамгийн одоо анхны одоо За зочин байна. юм аа идэ тий. За за тэг идчихээ сайн. Нэр эд дүүш цаадуулж мэдгүй турж мурж байгаа юм бах уу. Минийнээс туранхай юм чи одоо жоохон боб мовд таргал. Ер нь өдөрт нэг танаа нэвтрүүлэгт оржээ юм оржээ гэж. Жинхэнэ нэг нас алж байгаа. Танай тоглолтод өөр хин хин урилгаар оролцох бэ? Тэгэл бид гурвал байх бах та. А та гурвал уу? Чи минь яхаа ирмээр байгаа юм уу? Гүү! Гэтэ. Нааш Гэтэ айгаад байгаа юм бэ. А? Гэтэ Тэгээд айгаад байгаа. а яагаад байгаа? Аа ямар амар Гэтэ рондо үү хийх гээд авна. Аа чи тэгээ орондоо юу хийх гээд байна? Рондо гэж тийм. Оройдоо юу? Ойрдоо. А ойрдоо юм аа. Юу хийгээд юм? О мантел тэ. Аа ингээд Намин. А намин. Намин гэтээ Гэтээ донохондоо рэхтэй ийхсэн муйгүй уусч авна да. Оо бүр сүултээ бүр зүгээр бүлгүүгийн мүлгийг удлаа мэдгүйгээр нь далимдуулаад бүр юу ч ярьч. За өстө үнэхээр боовыг бүр сайн иддэг юм байна. Оо за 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 бүр за баярлалаа баярлалаа. Бүр шоколада бүр над дээр түрхээд эхлэв. Бах чи ямар балиар хүний хүмсэг арилгах гэж штэ. Энэ хүмсэг чи ингүүл одоо тал нь бүр ив явна штэ бүр. Өстө үзэгчдийн минь нүдэн дээр бүр. За тийм сайн бол на таргаа сайхан уучих. Таргаа уух гэж бол боовын нэгж дуусгалаа шүү дээ. Найз илүү боо мэдгүй. Боо. Аа за за за. Тэгвэл энэ боо надад үлддэг. Аа. За ингээ үзэгчтэй Боовыг үлдээ. боовыг далаад үлдээ. Аа. Боовыг үлдээгээд явлаа. Үрмэн кул залуу аас тэ манай NRL. Аа за за ингээд манай энэ удаагийн дугаар үнэхээр сонирхолтой, хөгжилтэй яг байгаагаараа, яг байглаараа яг байлаа. Тэгээд үзэгч та бүхэн таалагдсан гэдэгт би итгэлтэй байна. Тэгээ манай нэвтрүүлэг хэдийнэ өөрсдийн гэсэн юм үзэгчтэй болчихсон. Аа үзэн ядагчтай ч болцсон. Амар гоё. Үзэн ядагч нэг 10хан үздэг хүмүүс нь бүр хэдэн сая. Аа 3 сая А үздэг. тэгэл үз үзэгч үзэн ядагч чинь тэгэл бас үзэгч л байгаа сте. Тийм шүү дээ. Үзэн ядаа л үзээд идэм манах чинь. Айгуу хэцүү. Тэрэнд нь чи нэг амар эмзэглэж яв. Гүү шүү дээ. Найзын эмзэглэх. Зөнд олонгууд л одоо манай За би уйлаагүй. Тэр хүмүүс тэгэл тэгэнгүүт яг тэрэн дээр нь нэг юм хүн дээр тусцсан юм шиг тэгээд ах хэрэггүй шүү дээ. Гоё шүү дээ. Найз нь тэгэл үзүүл үзэл байвал бай. Манай үзэгчтэй. Одоо ингээд би ингээд таалагдах гэж хичээдгүй гэл ингээд найз нь ингээд зүгээр л хэлсэн болохоос би нэг Чи ямар нэг гэмт хэрэг хийж байгаа шүү дээ. Тэгэл хүмүүс тодорхой хэмжээнд үзэж чинь Тийм тэгэл үнэлж чинь те. Тийм хүн одоо энэ стресстэй нийгэмд ядаж одоо бие мий ингээ мангартаач чиглээ хүн инээлгэнэ гэдэг чинь айгүй том буян байхгүй те. Тэ? Тийм үстэй. Үүе таргаач гэсэн дуусгалыг нааш мундаг юм бэ. 2 сарын 14-нд болох тоглолтын та нар заавал очиж өгөөрэй. Ийм сайн таргандаа сайн, боовондоо сайн залуу та нар харсан юм уу? Тийм үстэй тэнүнэ. Тийм үстэй тэнүүнэ чи юу лээ? Яг нэг дуун дээр гараад иддэг шүү дээ. Окей, онно. Аа, тийм үстэй тэнүнэ. Окей, онно. Окей, онно. Онно. За за тий 2 сарын 14-нд ганган би ганган Гандан view. Гандан Тийм, гандан view. юу? Гандан view. Аа, энэ чинь үзэх гэсэн үг үү? View. View. Ви. Ви ви ви. Яа, гоё шүү. Би чамааг ийм болохоор л найз. Өө чи бүр зогхноо. Яа. бүр. Тэ Би найзын дагаад тасрыг дөө. Ер нь. Тэгээ чи за за илүү цохооч тээ. Чи гоё шүү. Тэгээ дагаач тээ. Йоо, энэ гар штэ. Үцх юм уу гарч чаад. Оо, юу ярих чийсэн мартуулчих та чи. Чамтай хамт оронд орох над ямар байна вэ гэж үү? А тий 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 тий. Чи нааг бүр мэдрээд тах юм. Аа. За, надтай хамт нэг оронд орох ямар юм? Энэ бол угсаа чамтай хамт нэг оронд орсон гэсэн үг биш шүү дээ. Тэгээ яасан гэсэн үг юм? Энэ бол нэвтрүүлэгт орсон л гэсэн үг шүү дээ. Гүү гүү. Зүгээр л надтай нэг оронд орох ямар байсан юм бэ? Хэлсэн юм аа би. Муухай байна. Оо за. За одоо базар Новш гэж. Ийм ч юм болно гэж бодсон юм гэж. Хүн хуурж авчирсан байна гэж. За бүр энэ одоо сүүлийн 2 дугаар муугаар би бол зөв пят 0 бүр бүр энэ нэвтрүүлгийг хөтлөгч хэрэг алга. За яах вэ? За яах вэ? За нэг юм нэгээр дуустгүй юм штэ. Энэ орноос буугаад хоёлын амьдралаас байгаа штэ. Угаасаа ийм ээ өөрхөн унган төвшөглүүлээд бас тийм ийм болсон юм шиг байна. За ер нь тэгээ унтъя да. А? Унтах уу? За за ингээд та бүхэн маань сайхан амарцгаагаарай. Үгүй байж би дуусгах тийм. Чи одоо юунд дураарай юм? Үгүй хүний орон дээр орж ирчээл нэг. За ингээд та бүх сайхан амраарай гэ унтуулж мутуулах байж би дуусгана. За ингээд үзэгчдээ 2 сарын 14-нд гандан ви ви болох. Гандан ви болох одоо За ингээд эрхэм хүндэт үзэгчдээ ингээд 2 сарын 14-нд Гандан View болох тоглолтод маань хүрэлцэн ирэхийг урьж байна. Тэгээ ингээ поз урьж байна. Аа яагаад нэртэйгэр чи нэ ширек юм уу? Ингэж мэг юм уу? Тэгээд үнэ нь 30 мянга 50 мянга аа та бүх ирж үзээрэй. Мяу гэж үг юм уу? Тийм юм уу? Гис гис чиг чиг. Оо тийм юм уу? Чи нэр чадах юм уу? Тэгээ за тэгвэл ирж гис гис чиг чиг. Кс кс чик чик. Тэр чадахгүй байгаа сте. Гис гис чиг чиг. Аа Кс кс чик чик. Чи ч одоо хайш юм. Юм л болоод нулимдаг юм. Нэг юм хийлээ. Нэг юм хийлээ. Хайш нөө нэг ям хонь болмоор ингээд хонь мэ мэ гэдэг ш. Чи одоо тийм болцсон Тийм юм уу? Тийм ш тийм Хонь тийм үү? Тийм ш мэ. Оо тэгвэл хонь болохоо болиё гэж. Тэгвэл гэж. За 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 манай энэ удаагийн дугаар ямар сайхан байглаараа тийм ээ. Онгон талд одоо давхиж яваа морь шиг болвоо. Хм? Тэ? Тэгээд одоо энэ удаагийн дугаарын манайд ийм Чи ч тэгээд онгон талд давхиж явсан л морь үсттэй. Тийм Морин дээр давхиж явсан юм шүү дээ. Төгсөн штэ. Бас нэг онгон талд бас морин дээгүүр давхиж үзэх юмсан. Биш ээ, морьтой. Аа. Морьтой. Морьтой давхиж үзмээр санагд. Чи морь ун чадах юм уу? Ядаад адаглаад. Чаддан. Аа хэцүү дээ. Гэтэ бас Яаж бас нэг хурдан гоё морь морь унал те нэг юм бүр догшин могшон атма морь унал те. Атма морь. Тэгвэл чи өстө Атма морь илэрхийлээд унд юм ер нь хүн. Юу атмаа морь ч гэх шиг тэр ч одоо ус сургаагүй азар морь. Азрах тий. Тий азаргай чинь тэгээ чи ун чадахгүй шүү дээ. Азаргай чи Азаргай ер нь азаргай унд юм уу? Ер нь хүн эзэн ч ундаггүй те. Үгүй сургадаг аахгүй азаргай чинь. Сургаад номхруулаад чамархуу болгодог аахгүй юу? Тий. Одоо намайг одоо сургаад мэдүү. Тэгээ чам шиг болгоно гэсэн үг. Аа. Би одоо За азар. за хоёлоо одоо өндөрлөө төхөө. За өндөрлөө өндөрлөө. Одоо зүгээр л өндөрлөж идэх үү? Гүү гүү байж. Чи- Надаас хэлэх юм байна. Чи нэг амар их юм яриад байна. Үгүй үзэгчтэйгээ ярих юм байна. Байж би тэр гэр. Камера унтгаж байгаа дээр чи. Үгүй. За ингээ үзэгчтэй ингээ энэ удаагийн дугаар маань одоо та бүхэн таалагдсан гэдэгт бол би одоо маш их итгэлтэй байна одоо. Тэгээд үнэхээр өнөөдөр бүгдээрээ инэрлийг тэмхтүүлж чадлаа. Байгаагаар нь байлгаж чадлаа. Тийм ээ. Тэгээд комментээр та бүхэн сэтгэл Ай. хайр найргүй илгээгээрэй. Аа Далай. яасан. Одоо бүр баазаж эхэлчихсэн гэдэг бүр эрэг ал. Би ч одоо бүр нөхөртөө л базуулчихгүй байх юмсан адаглаа тий. Одоо инэрл минэрл базах нь одоо дүүрч адаглаад нэг нөхөртөө болохоор нөхөр маань л базахгүй байгаас гэж найдаа та. За тэгээ энэ удаагийн дугаарыг бас цаг заваа гарцдаж за бас инээж үтсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараа дараагийн дугаараар инэрлээс илүү гоё хүмүүс оруулан заа юу. Юм инэрл инэрл чаашаа. Ай. Тийм гоё хүмүүс оруулан заа юу. Ингээ бүгдээрээ дараагийн дугаар хүртэл түр баяртай. Удахгүй зээ. За нэг хийч. Аа гэдэг. Э Яа, за баяртай үзэгчдээ. За ингээ удахгүй дараагийн дугаараар бүгдээрээ иргэн уулзцгаая. Гэжтэй. Нусаа сайхан. Нусаа сайхан татж байгаа дахиад шинээр хэл. Гэжтэй. Хөөе ха хөө хөө. За баяртай баяртай. Ирсэн баярлалаа. За Аа, яа, баяртай. Баяртай. За баяртай. Би одоо яг нэвтрүүлэг гэж юугаар ингээ агаар дээр байгаа гэсэн үг үү? Яа. Оо гэж. Oh my gosh. За за за. За баяртай. Йой, бурхан минь үзэгчтэй өстой инэрлийг ийм тэнэг гэж би өстой арай бодоогүй. Өстой нэрэ. Би чи бас өөрийгөө юмтай гэж боддог ус. Надаас юмтай хүн байдгийм бэ. Энэ хорвоо дээр. За за ингээд өнөөдрийн дугаартай хамтдаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараа дараагийн дугаар илүү олон инээдийг, гэрэл гэгээг та бүхэнд бас бэлэглэх гэж бид бүхэн хичээх болно. Тэгээ манай нэвтрүүлгийг харж болох хамгийн сайхан өнцгөөс нь хараад үзээрэй. Тэгээ та бүхнийхээ амьдралд ажил үйлсэнд хамгийн сайн сайхныг хүсье. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.